Жохлыг шударгаараа шуурхай оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Өдөрт та бүхэнд орой амгалан гэрээ. За өнөөдөр олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах баярын өдөр тохиож байгаа. За тэгвэл энэхүү өдөрт болж өнгөрсөн зарим үйл явдлыг оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цаг мэдээллийн хөтөлбөр онцлон хүргэж байна. Өнөөдөр олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах баярын өдөр тохиож байна. За тэгвэл Орхон аймгийн хувьд хүүхэд гэр бүлдээ аз жаргалтай өдрөлийн хүрээнд тэмдэглэн өнгөрүүлж хүүхдэд чиглэсэн олон арга хэмжээг зохион байгууллаа. Орхон аймгийн хэмжээнд хүүхэд гэр бүлдээ аз жаргалтай өдрөлийн хүрээнд олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тэмдэглэн өнгөрүүлж байна. Барилгачдын талбайгаас амрын талбай хүртэлх 2000 хүүхдийн сүр жавхланд баярын жагсаалаар өнөөдрийн үйл ажиллагаа эхэлсэн юм. Нээлтийн яслын ажиллагаанд засаг дарга Батлууд, Эрдэнэ төлөөлөгчдийн хурлын дарга Пүрлавг, Эрдэнэ үйлдвэрийн ерөнхий захирал Батмсүрэн мөн удирдах төлөөллүүд оролцож эрдэнчүүдтэй мэндчлэгээр дэвшүүлсэн юм а. За баярын хүрээнд спортын үзүүлэх тоглолт, жудо бүх таквондо, соёл урлагийн тоглолт, дууны хотхон, бүжгийн хотхон, шүлгийн хотхон, ардын бэлэг зүүн хотхон зэрэг үзүүлэх тоглолтоор тэнцвэрсэн хүүхэд багшчууд эцэгчүүдийг баясгасан юм а. За энэхүү өдрийг хүүхдийн баяр гэхээс өмнө хүүхдийн эрхийг хамгаалах өдөр хэмээн хүүхэд багшчуудад чиглэгдсэн олон арга хэмжээ зохион явуулах, тэдний эрхийг хамгаалах, хүүхдийн эрх хаан зөрчигдөж байгаа болон түүнтэй тууштай тэмцэх гэсэн хүрээнд тэмдэглэн өнгөрүүлж байгаа юм а. Эцэгчүүд, сургууль хүмүүжүүлэгчтэй та бүхэнд олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг өргөн төсөөлье. 1925 онд Женев хотод хүрэлцсэн хүүхдийн сайн сайхны төлөө дэлхийн чуулга уулзалтаас 6 дугаар сарын 1-ний хүүхдийн эрхийг хамгаалах өдөр болохыг уриалсан төвтэй байлаа. Үүнээс хойш дэлхийн олон улс орн хүүхдийн сайн сайхны төлөө дуу хоолойгоо нэгтгэж тэдний эрхийг хамгаалахын төлөө бодлого шийдвэрээ чиглүүлэн ажиллаж байна. Монгол улс 1952 оноос хүүхдийн баярыг тэмдэглэж байгаа бөгөөд 6 дугаар сарын 1-ний үндэсний хэмжээний амралтын өдөр болгон хуульчилсан сон орны нэг юм а. Түүнчлэн 1990 онд нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн эрхийн тухай конвенцэд бэлдэн орж соёлхон гацснаар Монгол улс хүүхэд бүрийн сүр эрхийг хангах, тэдэнд сайн сайхан ирээдүг бий болгохын төлөө бүхэл нөө сонцоогоон ажлан ажиллах эрхэм үүрэг хүлээсэн юм а. Энэ үргэж нэг төртэй билүүж байна. Хүүхдийн эсмийн төрөх, эрүүл сурвалж өсгөж, хөгжих, сурж боловсрох, хүчирхэл мөчлөгөөс хамгаалагдах эрхүүдийг хангах чиглэлээр гаргаж байгаа хууль тогтоомж шийдвэр үүний нотгой юм а. Хүүхэд гэр бүл тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэхийн төлөө хүүхэд хамгаалал, нийгмийн хөгжил оролцоог нэмэгдүүлэхийн төлөө энэ жил манай улс хүүхдийн баярыг хүүхэд гэр бүлийн ажиглалтай брендер тэмдэглэн өнгөрүүлж байна. Эд хүүхэд таамтны өмнө хөдөлгөж байгаа аливаа эрсдлээс бууруулах, хүүхдэд ээлтэй, аюулгүй орчин нөхцөлийг бүрдүүлэх, язгуур эрхшгийг хамгаалахын төлөө орон нутгийн бодлого шийдвэрээр чиглүүлэн ажиллаж байна. Үүний хүрээнд Орхон аймгийн засаг даргын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрөнд гэр бүл хүүхэд залуучуудад чиглэсэн олон тал даргамж авч хөгжүүлэх бөгөөд үүний нэг нь хүүхдийн эрх хөгжил хамгааллыг сайжруулах, хүүхэд гэр бүл ээлтэй орчин бүрдүүлэх, хүүхдийн оролцоог нэмэгдүүлэх, аймаг, сум, багийн хүүхдийн төлөө зөвлөлийн үйл ажиллагааг сайжруулан тогтмолжуулах, хүүхэд хамгааллын байр байгуулах зэрэг бодлого шийдвэрээ чиглүүлэн ажиллаж байгаа юм а. Мөн хөгжлөөрөө ялгаатай хүүхэд багчуудын эрүүл мэнд, боловсрол, эрхтгч оролцоог хангах чиглэлээр 2 жил тутамж зохион байгуулагддаг Тусгай олимпийг хэдхэн хоногийн өмнө
амжилттай зохион байгууллаа. Түүнчлэн соёл урлаг, спортоор хэв дэлхийн олон улсын тэмцээн уралдаанд амжилттай оролцож, хүүхэд багчуу та бүхнийг орон нутгаас дэмжлэн ажиллаж, амжилт олох бүхнийг охирхон сайшааж алдаршуулсаар байна. Улсын сан хүнээсээ, хүний сан хүүхдээсээ гэдгээ. Иймд хүүхдүүд та бүхэн эрдэм эдхийг эрхэмлэж, зөв хүмүүжил, өндөр ёс суртахуунтай эх оронч, үтээч байхыг ямагт гэрмэлцэж, үргэлж аж жаргалтай эрүүл их байхыг хүсэн өрөөё. Хамгийн гол энэ өдөр бол хүүхдүүдэд инээд баясал бэлэглэх тэр тусмаас хүүхдүүдийн маань бол гэр бүлийн маань аз жаргал байдаг учраас хүүхдүүдийн маань инээд бас гэр бүлийн тэр чигээр аз жаргал болгож ингэж өнөөдөр энэ хорон цогцолдуулж бас инээд хөөр баяртай байлгаж байгаад бол миний хувьд маш баяртай байна. За ер нь бол хүүхдийн эрхийг хамгаалах өдөр гэдэг бас хүүхдүүд баяр гэдэг утгаар нь ойлгоод бид нар маш олон жил тэмдэглээс сурчсан. Гэхдээ энэ өдөр бол ерөөсөө хүүхдийн баяр бол өдөр болгон хүүхдийн баяр байх ёстой. Энэ өдөр бол хүүхдүүдэд бид нар анхаарлаа хандуулж яг өнөөдөр бас хүүхдийн эрхэн зөрчигдөж байгаа тодорхой хэсэг рүү хүрэх тэр хүүхдүүдийн дуу хоолойг сонсох өдөр бас энэ өдөр байх учиртай юм байна. Бас өнөөдөр баярлж чадахгүй байгаа хүүхдүүдэд бид нар баяслалыг бэлгэлэх зорилго өнөөдрийн бас энэ өдрийн маань нэг хэсэг байх учиртай. Яг өнөөдөр бас энэ зорилгоо дагуу бас бид бүхэн хүүхдийнхээ дуу хоолойг сонсож байна. Өнөөдөр бас яг энэ бэлэг авч чадаагүй өнөөдөр бас баярлж чаддаг байгаа тэр хүүхдүүдэд бас бэлэг хүргэх эцэг эхчүүдийн сэтгэлийн дэмий харилцах үйл ажиллагаа бас бид хүн зохион байгуулад яг энэ талбай дээр хорон цугснаас гадна бас гадуур үйл ажиллагаанд бас манай хамт олон бас ажиллаад явж байгааг дурдхад бас саатай байна. Харин хүүхэд залуучуудын паркт өглөөнөөс орой болтол хөл хөдөлгөөн тасарсангүй. Паркын эргэн тойронд аз жаргал инээд хөөр бэлгсэн үрс үе тэнгийн найз нөхөд аав ээж эмээ өвөө төгөө олон төрлийн тоглоом амттан суглаад зураг татуулах үйлчлэгэнд хамрагдаж байсан юм а. Хүүхдийн баяртай холбогдол бас сэтгэлээ болцсон. За 2000 хүүхдийн чагсаал оролцсон цаг таатай байна. За тэгээд энэ жилийн их хүрсэн баяр их гоё болж байна. За тэгээд нийт эрдэнэ шүүдтэй их хүрсэн баярын минь төшүүлье. Ер нь хүүхдийн их хүрсэн баярыг нөгөө хүүхдийн эрх хаан зөрчигдтiin ер нь энэ хүүхдийн эрхийг конвенц гэж яддаг шүү дээ. Энийг хэрхэн биелүүлж энэ талаар ярьдаг юм болоо гэж бодчих. За өнөөдөр бас олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр болж байна. Сая барилгын талбаас амрын талбаар 2000 хүүхдийн жагсаал бас оролцлоо шүү дээ, тий. Тэгээд сэтгэлдлээсээ бас хуваалцаач. Гай. Тэгээд сургуулиас төлөөлөд оролцож байгаа болохоор бас баяртай. Ер нь олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг юу гэж бодд юм бэ? Тийм ээ? Энэ талаар их хүрсэн баяр гэж ерөнхийдөө эмэгтэйчүүд, охтууд, хүүхдүүд, ээж нар гэл ер нь бүгдийнх нь эрхийг хамгаална л гэж боддог шүү дээ. Тийм хүүхдийн эрхийг хамгаалах хамгийн гол нь нөгөө их хүрсэн баяр гэдэг хүүхдийн эрхийг хамгаалж байгаа болохоор тийм тэгж ойлгоод шүү дээ. Өнөөдөр яаж баярлах вэ хүүхдийн баяраараа? Аав ээжтэйгээ зугаална. Парк дээр очиж тоглодог. Өдөр алга парк дээр очиж тоглоод заримдаа бид нэр парк ажиллахгүй хараа өөр газар л очиж тоглодог, кино үздэг. Аав ээжээсээ ямар бэлэг авдаг вэ? Гой том гой бэлгэнүүд авч идэг. Хүүхдийн баярын юу нь гоё байд юм бэ? Доолж үзлэх нь гоё байдаг. Надад хамгийн гоё ээжтэйгээ хөвжүүлээд наад гоё байдаг. Тэгээ анууд энэ маань хийлд сураад би төгөлдөр хуур тоглодог. Тэгээд энэ анууд одоо хийл энэ тайзан дээр тоглоо. Хүүхд бол нэг өөрт навгцсан эрхээ эдлэхтэй тэгээд дарамтанд байгаад байж болохгүй. Дарамтанд байхгүй тэгээд эрхэн одоо тэгээд эрх гэж байгаа болохоор өнөөдөр бид нар бас эрхээ эдлэж байгаа. Тэгээд хүүхдийн баяр эрхээ. Тэгээд За хүүхдийн баярын минь төргий. сайхан баярлж. За өнөөдөр энэ хүү талбай дээр хүүхдийн парк дээр ирж ямар тоглоом дээр тоглож байна? Юу үзэж шаардж байна? Одоогондоо тоглоог байгаа. Тоглоомыг хойчихтэй нөө. Очтой. Хана одоо ч билет авахгүй л явчих. За хүүхдийн эрхийн өдөр байгаа шүү дээ. Тэгвэл хүүхдийн эрхийг яг юу гэж боддог вэ? Хүүхдэр одоо хүүхдүүд өөрсдөө дураар баярлах хэрэгтэй гэж чинь. Сайхан баярлцгааж байна уу? Хүүхдийн баярын минь төргий. баярлаа, сайхан баярлж байна. За баярлалаа. За өнөөдөр бас олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр байгаа шүү дээ. Тэгвэл энэ өдрийг яг одоо ямар утгаар тэмдэглэвэл бас үр дүнтэй байд юм бэ? Энэ талаар та өөрийн хувийн бодлоо илэрхийлээч.
Гэр бүлээрээ тэмдэглэл гоё юм болоо. Хүүхдүүдтэйгээ зугаалаач. За ингээд өнөөдөр хүүхдийн эрхийг хамгаалахтай өдөр энэхүү өдөр одоо бүх хүүхдүүдтэй Эрдэнэтийн бүх хөөрхөн хүүхдүүдтэй одоо баярын мэндийг хүргье. Хүүхдүүдэд баяр сайхан байна уу? Одоо хүүхдүүдэд баярлаад аав ээжэд нь сайхан баярлаад одоо сайхан байна уу? Гоё тий. Сая л гарч ирлээ. Тэгээд юу яах вэ дажгүй хөөр хүүхдүүд тоглолцохоор тоглоомно зөндөл байна. Тэгээд яг бас энэ шаар маар нэг сумтай буу муу бас арай жоох хүүхдүүдэд хамаагүй яаж болохгүй юм болоо тоглож ярихт нь бас тий нүд амаа руугаан бодож ярьчих болоо. Тий хүүхд ирэх нь хүүхдийн нөгөө сурч боловсруулах одоо эрүүл орчинд амьдрах тэдгээр эрхийг өнөөдөр хамгаалах өдөр юм болол гэж бодож байна. Тоглоомных нь хүртээмж нь бол бага юм аа. Тэгж баг ирээд 20 минут зогсчихлоо. Тэгээд тоглоом нь бол олон байвал Энэхүү баярын өдрийн аюулгүй байдал стандарт шаардлагыг аймгийн цагдаагийн газар бүсийн онцлогын эмчилгээний төв мэргэжлийн хэлтийн газар онцгой байдал хангаж байгаа бол заар дэргэд 50 амгалан тус баярыг тэмдэглэн өнгөрүүлж байна. Аймгийн засаг даргын тамгын газрын даргаар ахлуулсан нийгмийн бодлогын хэлтсийн мэргэжилтэнгүүд өнөөдөр шинээр төрсөн их үрсэд баярын өдрийг тохиолдуулан хүндэтгэл үзүүллээ. За мэдээллийн дэлгэрэнгүй хүлээн авч үзнэ үү. Орхон аймгийн засаг даргын тамгын газраас жил бүр олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр их үрсийн баярын өдрөөр амарчсан эхчүүдэд шинээр төрсөн бяцхан үрсэд хүндэтгэл үзүүлдэг боломжлолтой. За энэ удаад засаг даргын тамгын газрын дарга соёлчгүй нийгмийн бодлогын хэлтсийн мэргэжилтэнгүүд эдгээр өдрүүдэд төрсөн эхчүүдэд баярын мэнд хүргэж баярын бэлэг гард өглөө. 6 дугаар сарын 1-нд буюу их үрсийн баярын өдөр өглөөний 5 цаг 40 минутанд баярын өдрийн эхний хүүхэд 4 кг хүү мэндэлсэн байна. За бага үдийн 11 цаг 10 минутанд 600 хүү мэндэлж Орхон аймаг 2 шинэ хүүгээр бүл нэмсэн байна. За одоогоор их хүүхдийн эрүүл мэнд биеийн байдал сайн байгаа бөгөөд амарчсан 2 ихийн хувьд анхны төрөлт байсан юм а. Харин тийм гинтийн боллоо. Тэгээд маш их баяртай байна. Ингээ орон нутгаас баяр хүргэж ирсэнд баяртай байна. Уг нь хугацаа найл хэдэн болцсон байсан. Тэгээд хугацаа сайн төрж байгаа байхгүй юу? Тэгээ энэ 6 сарын 1-ний хамгийн анхны хүүхэд. Нэг хүнээр нэмэгдэж байгаа байна. За баяр хүргэе тань. За. Жил болгоо ингээд нөгөө 1 сарын 1, 6 сарын 1 төрсөн эцэг эхчүүдэд хүндэтгэл үзүүлдэг тэр уламжлалын дагуу бид явж байна. Таахиндээ. За өчигдөр 5 сарын 31-ний байдлаар бол 9 хүн төрсөн байгаа. За 9 хүний 5 нь бол эрэгтэй, 5 нь бол хүү төрүүлсэн. За 6 сарын 1 болсноос хойш бол 00 цагаас хойш одоогийн байдлаар 2 анхан төрөгч төрсөн. Хоёулаа хүүтэй болсон байна. За тэгээд бүх Орхон аймгийн эхчүүд, ээжүүд, за хүүхдүүдтэй их үрсийн баярын мэнд хүргэе. За тэгээ Монголын үрс маш олон байх болох болтугай гэж өрөөё. За олон улсын хүүхдийн баярыг тохиолдуулаад өнөөдөр Орхон аймгийн засаг дарга түүний тамгын газраас ингээд жил бүр уламжлал болгоо явдаг энэхүү арга хэмжээнд дагуу хүүхдүүдтэй бэлгээ гардууллаа. За энэ арга хэмжээ бол 1 сарын 1-нд төрсэн эхчүүд 6 сарын 1-нд төрсэн эхчүүдэд ингэдэг бэлэг өгдөг сайхан уламжлалтай. Энэ уламжлалын дагуу өнөөдөр төрсний эхчүүдтэй гарын бэлэг гардууллаа. За хүүхд хүн лазаргалтай бай гэж хүсье да. Аймгийн засаг даргын тамгын газрын нийгмийн бодлогын хэлтсээс тос үйл ажиллагааг зохион байгууллаа. Энэ үеэр бүсийн онцлогын эмчилгээний төвийн түрх тасад хэвтэж байгаа шинээр төрсэн 26 гаруй эхчүүдэд бэлэг гардуулж мэндчилгээ дэвшүүлсэн юм а. Мөн энэ үеэр Орхон аймгийнхаа ирээдүйн иргэдийг өлгийдэн авах хүндтэй үргийг гүйцэтгэдэг бүсийн онцлогын эмчилгээний төвийн түрх тасгийн хамт олонд аймгийн удирдлагуудын нэрийн өмнөөс талархлаа илэрхийллээ. Анхдагч илгээлтийн эзэдийн холбооноос жил бүр уламжлал болгон хамт олон дондаа их үрсийн баярыг тэмдэглэн өнгөрүүлдэг. Тэгвэл энэ жилийн их үрсийн баярыг миний эмээ, миний ээж Эрдэнэтийн бүтээн байгуулагчид цэнгүүний доор тэмдэглэн өнгөрүүлж байна. Тус холбооны 100 гаруй ээжүүд хамтдаа баяраа тэмдэглэхийн хамт алдарт ихэн одон медалаар шагнагдсан 2 ээжийн алдрыг мөнгөлөн хамтдаган тэмдэглэж байна. Тус цэнгүүний талаар тус холбооны тэргүүн мөнхтяа сэтгэлдээ илэрхийлж мөн алдарт ээжүүд баярын сэтгэлдээ хуваалцсан юм а.
Манай Эрдэнэтийн авааны анхдагч илгээлтийн эзэдийн холбоо өнөөдөр мөрдөл 7 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Ингээд жил бүр одоо улам жил болон зохиогддог их хүрсийн баярыг тохиолдуулаад миний эмээ, миний ээж Эрдэнэтийн бүтээн байгуулагч гэсэн энэ сайхан цэнгүүнийг зохион байгуулдаг. Ингээд өнөөдөр бас 100-аад ээжүүд ирсэн байгаа. Ингээд Эрдэнэтийн бүтээн байгуулалт мөн Эрдэнэт үйлдвэрийн одоо барилга байгууламж энэ бүхнийг одоо өнөөгөөс 40 жилийн өмнө ирж одоо барьж байгуулагдсан, суурийг нь тавилдсан энэ сайхан азаа буурлууд алдарт ээжүүдээрээ бид бахархаж явдаг юм. Ингээд Монголын сайхан ээжүүдтэй болон Эрдэнэт хотынхоо Орхон аймгийнхаа бүх ээжүүдтэй одоо энэ их хүрсийн баярын энэ сайхан өдрийн баярын мэндийг хүргээд урт насалж удаан жаргахыг хүсье. Мөн одоо Эрдэнэтийн авааныхоо анхдагч илгээлтийн эзэдийн одоо алдарт ээжүүд, эхчүүдтэй бас баярын мэндийг одоо өргөж байна. Одоо 40 хэдэн жил хамт ажилласан, хамт олон тоогоо ингээд тэмдэг гэж яагаадаа баярлаж байна. Та яг хичнээн хүүхэдтэй вэ? Тэгээд өөрөө ач хичнээн байна. 8 хүүхэдтэй, ач зээнэр 16. За бүх нийт Монгол эмэгтэй ээж эхчүүдэд бүгдээрт нь аз жаргал сайн сайхан эрүүл их уртудаа насалж улам их сайхан хөдөлмөрлж явахын үлзээтэй сайхан өрөөлтийг төвшүүлье. За би бол өөрөө бол 5 хүүхэд гаргасан. Тэгээ манай 5 хүүхдүүд бол бүгдээрээ улс төр болон одоо хувийн бизнес эрхэлдэг хүүхдүүд байдаг. Үүнээс улбаалаад би 12 ач зээтэй. Яахын аргагүй Эрдэнэт хотын шавыг тавилцаж их бүтээн байгуулалтанд гар бие оролцож явсан гавьяат хөдөлмөрчид Эрдэнэтийн аваа анхдагч илгээлтийн эзэд ээжүүд ийхүү нэгэн өдөр хамтдаа баяраа тэмдэглэсэн юм а. За анхдагч илгээлтийн эзэдийн холбоо төрийн бус байгуулах нь Орхон аймагт 7 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд бүх гишүүдийнхээ сайн сайхны төлөө өнөөдрийн хүртэл тасралтгүй ажилласаар байна. За Эрдэнэтийн анхдагчийн үр хойч ач зээ нарч баяр хүргэж айдуугаа өргөж чин сэтгэлийн үгээ илэрхийлж баяр дээр нь баяр нэмж чимжээсэн юм а. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан Итгэлийн модод хотолт хөгжлийн төрийн бус байгууллагууд хамтран нийгмийн зорилтод бүлгийн хүүхдүүдэд бэлэг гардуулах үйл ажиллагаа боллоо. Энэхүү мэдээллийг хүлээн авч үзнэ. Өнөөдөр олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр тохиож байгаа үүнтэй холбогдуулан Итгэлийн мод төрийн бас байгууллага хотол хөгжил төрийн бас байгууллагууд хамтран нийгмийн зорилтод бүлгийн хүүхдүүдэд бэлгийг гардуулан өглөө. Итгэлийн мод төрийн бас байгууллагын хувьд 0-6 настай 131 хүүхдэд итгэл хайрлан сайхан сэтгэлээр асран халамжилж яваа байгууллага юм а. Мөн аймгийн засаг дарга сэргээн засах кабинетыг шийдэж өгснөөр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд өсөж хөгжөхөд нэлээдгүй ахиц авчрахыг Итгэлийн мод төрийн бас байгууллагын тэргүүн хэлж байлаа. Тэгэхээр өнөөдөр бас олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр тохиож байна. Манай Итгэлийн мод төрийн бас байгууллагад 0-6 насны 131 хүүхэд байдаг. За өнөөдөр эдгээр хүүхдүүд маань хөвчлэн гэртэй байдаг, харж асардаг, эцэг эхчүүдийн хин нэг нь харж асардаг гэд амьдралын нэлээдгүй бас хүнд зовлон туулж аваа ийм эцэг эхчүүдийг нэгтгэхэд Итгэлийн мод төрийн бас байгууллагыг байгуулсан. Аймгийн засаг дарга бол аймгийн удирдлагаас одоо эхний ээлжинд бидэд сэргээн засах кабинетыг байгуулж өгөхөөр байрны асуудлыг маань шийдэж өгсөн байна. Бас засварын асуудлыг маань шийдэж өгсөн байна. Өнөөдрийн хувьд бас хотол төрийн бас байгууллагын залуучуудын зүгээс маань хөгжлийн бэрхшээлтэй 0-6 насны балчир хүүхдүүд маань бас хүүхдийн баярын өдрийг тохиолдуулаад гарын бэлэг гардуулж байгаад маш их баяртай байна. Манай энэ хотол хөгжлийн төв маань болохоор нийгмийн ийм зорилт бүлгийн хүүхдүүд одоо их хүрсийн баярд зориулж одоо энэ хэдэн хүүхдэд бэлэг өгж байгаа. Манай энэ хотол хөгжлийн төв гэдэг маань болохоор нийгмийн сайн сайхны төлөө хэдэн залуучууд нэгдэж нийлсэн байгаа. Энэ манай өнөөдөр энэ бэлэг гардуулж байгаа үйл явдал маань болохоор бидний 2 дахь үйл ажиллагаа явуулж байгаа. Нэгдүгээр нь болохоор бид нар Яргуутын ууланд 330-аад мод тарьсан байгаа. Тэгээ 2 дахь үйл ажиллагаа маань нийгмийн зорилттой бүлгийн нэг хүүхдүүдэд бид нар бэлэг гардуулж өгч байгаа юм аа. Өө сэтгэл их өндөр одоо чинь зөвхөн эрүүл хөвгтэй шалуу өөрч гэсэн ухаан санаан зүгээр дөрвөн хүчнээс ажилт ухаан санаан зүгээр болохоор эдгээр чинь бүгэн баяр саянаашаа эрэхтэй хүртэл бэлэг авна гэж тэгэхэд мэдээллийн нэг л орилол тэгэл лаптопцог хүрч ирэн. Сэтгэл өндөр өнөө сайхан байна. Өнөөдөр олон улсын эмэгтэй хүүхдийн баярыг тохиолдуулан одоо энэ төрийн бус байгууллагууд хүүхдүүдийн
минь бэлэг өгсөн маш их баярлж байна. Бас гоё арга хэмжээ авч өгч байгаад маш их баярлалаа юм. Энэхүү хөгжлийн бэрхшээлтэй хүүхэдтэй эцэг эхийн нийгмийн оролцоог нэмэгдүүлэх сэргээн засалтай асаргаа сувилгаа хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хууль эрх зүйн талаар мэдээлэл арга зүйгээр хангах сургалтыг зохион байгуулах хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн тухай хууль тогтоомж бодлогыг хэрэгжүүлэх хэрэгжилтэнд хяналт тавих зэрэгээр үйл ажиллагааг сайжруулан ажиллахыг төрийн бас байгууллагын тэргүүнээр онцолж байсан юм а. Төсвийн бодлого иргэдийн төлөөлөгчдийн хурлын хяналт сэдвт 5 дугаар сарын аяны ажлыг хийж хэрэгжүүлсэн ажлаа тайлагнаж хэлэлцлээ. Энэхүү мэдээллийг хүлээн авч үзнэ. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас 2017 оны 1-р сарыг үйлчилгээний соёлыг дээшлүүлэх сарын аян болгон хэрэгжүүлсэн 2-р сарыг Монгол ёс заншлаас суралцахсаар мөн 4-р сарыг ногоон хөгжил доктортой хөгжлийн үндэс аян болгон хэрэгжүүлсэн бол энэ 5-р сарыг төсвийн бодлого иргэдийн төлөөлөгчдийн хурлын хяналт сарын аян болгон аймгийн хэмжээнд үйл ажиллагаагаа явуулдаг банк санхүүгийн байгууллагуудын хамт олонны дунд хэрэгжүүлэхээр болсон билээ. Уг аяны хүрээнд сургалт семинар зохион байгуулах үр өгөөжтэй ажиллах шилэн дансны хуулиар банк санхүүгийн байгууллагуудын санхүүгийн ил тод байдлыг хангахад үр дүнгээ үзүүлэх ажлуудыг зохион байгуулахыг зорьсон юм а. Энэхүү төсвийн бодлого иргэдийн төлөөлөгчдийн хурлын хяналт сэдвтэ 5 дугаар сарын аяныг хийж хэрэгжүүлсэн ажлаа тайлагнаж хэлэлцсэн юм а. Зарлцсан бол энийгээс ч юм уу нэг 2-3 сарын дараа нэг давтамжтай ч юм уу дахиад нэг зарлууд нөгөө нэг энэ төлөвлөгөөнийхөө дагуу бол зөвхөн энэ аяны хүрээнд биш цаашдаа банк хэрэгжүүлж ер нь төсвийн бодлогыг үр дүнтэй, хяналттай, хэмнэлттэй, үнэн зөв байхад анхаарч ажиллана гэсэн байдлаар ажлаа хийлээ. За энэний хүрээнд бид нийтдээ 3 бодлогын хүрээнд 11 ажлыг хийж гүйцэтгэлээ. Юуны түрүүнд төсвийн бодлогын хүрээнд нэгдүгээрт 5 сарын 10-ны дотор засагт иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргын ажлын хэсгийн дагуу төлөөлөгч, тэргүүлэгч нар бол 1-р улирлын гүйцэтгэл дээр хяналт тавьж ажиллалаа. Гүйцэтгэлийн мэдээ тайлбартай хяналт тавихад бол одоогийн байдлаар ямар нэгэн бол ноцтой зөрчил илгээг байна. За мөн энэ ажлын хүрээнд аймгийн санхүү хяналт аудитын албанаас гаргасан шилэн дансны гарын авлага гэсэн хүрээнд нь бид нар нийт ажилчид болон тэргүүлэгч төлөөлөгч нарын дунд өөрсдийнхөө боломжоор шилэн дансны хууль болон түүний хэрэгжилтийн талаар сургалтыг зохион байгууллаа. За дараад нь нэгтлэн бодох бүртгэлийн ажлын хүрээнд санхүүгийн анхан шатны бүртгэл, баримтын бүртгэлийн талаар мөн хурлын даргын захирамжийн дагуу төлөөлөгч нар болон тэргүүлэгчнээс ажлын хэсэг байгуулан ажиллаж 5 сарын 9-нд хяналтыг хийлээ. 2017 оны сумын орон нутгийн хөгжлийн сангаар нийтдээ 108 ажлын нэр төрлөөр ажил хийгдээр байгаа. Одоогийн байдлаар хийгдэж байгаа 123 сая төгрөгийн ажил дээр мөн төлөөлөгч нар болон ажлын хэсгүүд маань хороод маань ажлын хэсэг байгуулан хяналт тавьж явж байна. Эннийхээ үр дүнгээр яах вэ гэхээр ер нь бол ажлыг хийснийхэн дараа хийхээс өмнө аль болох үр дүнтэй ач холбогдолтой ажил болоход нь анхаарч ажиллаж байна. Хурлын хяналт сэдвт сарын аяны хүрээнд аймгийн санхүү төрийн сангийн элц, за аймгийн өмчийн албанаас зохион байгуулсан тодорхой хэмжээний ажлуудад маань сумын холбогдох санхүүгийн мэргэжилтэнгүүд бас хамрагдаж, за сургалтанд суусан, дээрэс нь худгуудын тооллогоор хөдөөгөр явсан, за иймэрхүү зүйлүүдэд хамрагдсан. Мөн дээрэс нь ирсэн шалгалтын комиссоос холбогдох санхүүгийн баримт мэдээллүүдийг тухай бүрд нь гаргаж бас хамтран ажилласан байгаа. За шинээр орсон ажилчдад цалин өсний талаарх дэлгэрэнгүй мэдээллийг хүргэнэ гэдэг энэ ажил маань бол ерөнхийдөө бас шинэ орсон хүмүүс маань янз бүрийн мэрэгжил боловсралтай хүмүүс байдаг. За эдгээр хүмүүс маань бас авч байгаа цалин өссөө яг ямар үндслээр миний цалин тогтоогдгийг, дээрэс нь миний авах ёстой цалингаас ямар суудгалуу суудгагдаад би гар дээрээ хэдэн төгрөг авах ёстой гэдэг мэдээллүүдийг хүн болгон харилцан адил мэдтгүү гэдэг үндслээр би тэд энийг бол 17 он гарснаас хойш шинээр ажилд орсон нийгмийн ажилтан, эсгээ ахлагч, тамгын газрын ажилчид гэх мэт хүмүүстэй бас танилцуулж бас ойлгуулсан байгаа. Төсвийн бодлого иргэдийн төлөөлөгчдийн хурлын хяналт аян 5 дугаар сарын 1-ээс 5 дугаар сарын 31-ний хооронд зохион байгуулагдсан юм. Энэхүү хийж хэрэгжүүлсэн ажлаад өмнө хэлэлцэж тухайн аянд өрнөсөн албан байгууллагуудын удирдлагууд цаашид энэхүү ажлыг тогтмол зохион явуулах мөн зарим нэг тодтогсон санааг дэвшүүлж байсан юм а.
Аймгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлын зохицуулах зөвлөлийн хурал боллоо. Тус хурлаар 6 асуудлыг хэлэлцсэн байна. Хуралдаанаар аймгийн хэмжээнд гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх чиглэлээр хэрэгжүүлж буй ажил цаашид анхаарах асуудлуудын тухай аймгийн засаг даргын илтгэл мэдээлэл, гэр бүлийн хүчирхийллийн хохирогч хамгаалах байрны үйл ажиллагааны талаар мэдээлэл, цаашид анхаарах асуудлуудын тухай мөн аймгийн хэмжээнд 2017 оны эхний 4-р сарын байдлаар гаргасан гэмт хэргийн байдал, анхаарах асуудал, хар тамхи мансууруулах бодистой холбоотой гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх чиглэлээр авч хэрэгжүүлж буй арга хэмжээ, цаашид зохион байгуулах ажлын талаар санал, аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа сум хийдүүдэд хийсэн шалгалтын тайлан, цаашид авах арга хэмжээний тухай, магуудтай байгуулсан 3 гэрээний тухай зэрэг асуудлуудыг хэлэлцсэн юм а. Тэр дундаа аймгийн хэмжээнд гэмт хэргийн асуудал ихээхэн гарч хэрэг буурахгүй байгааг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Пүрүлав онцолж байлаа. Хилцээр дамжуулаад юм хөргөгдөх ажил бол хийгдэж байгаа. За яг засаг даргатай яг яамны юуны засгийн газрын хэмжээнд яаж яригдсан бол одоогор надад мэдээлэл алга байна. Хүүхэд оролцсон гэмт хэрэг, за эмэгтэйчүүд оролцсон гэмт хэргийн өсөлт байгаа. Тэр талаар бол манай цагдаагийн газрын дарга ихтгэлтэй дэлгэрэнгүй төрөлдөд явах баха. Тухайн өсөлттэй гэмт хэргүүдийг хэрхэн бууруулах талаар ажлыг төлөвлөж бол хэрэгжүүлж ажиллаж байгаа. За одоо бол яг хагас жилээр яг энэ 17 оны хагас жилээр гэмт хэргийн өсөлт ямар гэмт төрлийн гэмт хэрэг өссөн үзүүлэлт нь гараагүй, бүтэн жилээр гараагүй байгаа учраас яг наривчсан төлөвлөгөө бол одоогор гараагүй байна. 16 оных төр бол гараад явж байгаа, хэрэгжээд явж байгаа гэж хариулт өгье. Засаг даргын энэ мэдээллийг хэлцээд энэ чиглэлээр цагдаагийн зохион байгуулалт, хууль хүчнийхээ байгууллагуудын явна талаар нь бол бас тодорхой бодлого боловсруулж холбогдох яам газар тавьж тэгээд эндээ хагас жилийнхаа тайлан танилцуулах гэсэн юм оруулчаар. Би бол ийм 3 чиглэлээр засаг даргад өөргөө хийсэн ийм саналтай. Өөр бол манай гишүүдээ санал байхгүй юм байна гэж ойлголоо тийм үү. За ингээд энэ бол яг явцсан юм хэлцэж байгаа. Тэгтээ ер нь бол бид нэр өсөлт байж байгаа юм ч тодорхой шүү дээ нүдэн дээр ганц өргөө. Тэгэхээр энд бол манай аймгийн засаг даргын зүгээс, манай хуулийн элчийн зүгээс ер нь анхаарч хийх ажил бол макро түвшний ажлууд байх учиртай гэж ойлгож байгаа тийм үү. Нэгтгэж зангидах, дүн шинжилгээ хийх, ажлын удирдан чиглэлээр хангах, тэгээд ажиллах нөхцөл боломжоор хангах асуудал байгаа. Тэгэхээр энэ дотор нэлээд хэдэн асуудлууд бас анхаарал татсан асуудлууд байна. Одоо цагдаагийн даргын мэдээлэл дотрын хэрэг зөрчилтэй холбоотой. Хүүхдийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх асуудал бол манай аймгийн хувьд жилээс жилд бууралттай, сүүлийн хэдэн жил бууралттай явж ирсэн хэрэг. Гэтэл одоо маш одоо өсрөнгөө хэмжээгээр одоо өссөн байна. Оюутнууд. Тэгэхээр энэ нөгөө нэг зохицуулах зөвлөлөөс сургуулиудтай, ихтэй сургуулийн салбар, ихтэй сургуулиудтай хамтарч ажиллаж байсан гэрээгээр ер нь бол сүүлийн үед жилүүдэд гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх чиглэлээр бид нэр одоо байгууллагуудыг ажиллах ёстой хүнийг нь хийх ёстой ажлыг нь хийх талаар их анхаарсан юм аа. Тэгэхээр ганц зэрэг дарга ер нь цаашдаа бол эндээс бүх зүйлийг нь хийх гэж одоо хүч хөрөхгүй шүү дээ. Тийм учраас бол одоо тэр ажил хийдэг цалингаас авж байгаа, хариуцж байгаа бүрэн ихтэй тэр байгууллагуудаар нь хийх талаар манай засаг даргын зүгээс, хуулийн хэлцээний зүгээс онцгой анхаарч ажиллаарай гэж ингэж одоо хүсмээр байна. Аймгийн хэмжээнд үлдэгдэж байгаа гэмт хэргийн нэлээдгүй хувь цогтуугаар үлдсэн байдаг. Тэр дундаа өсвөрийн насны хүүхэд залуучууд элбэг байгаа нийгмийн хөндөгдөх сэдвүүдийн нэг болоод байгаа. Саатуулах байр болон эрүүлжүүлэхэд нэг өдөр 70 гаруй хүн ирдэг ба зайлшгүй шалтгаанаар 25-аас 30 хүн эрүүлжүүлэхэд хондог байна. 2017 оны 4-р улирлын байдлаар цогтуугаар үлдэгдсэн гэмт хэрэг 83 бүртгэгдэж нийт 186 гэмт хэрэг гарсан байна. 44.6%-ийг эзэж уг хэргийн үзүүлэлт урд мөн он үеийнхээс 25.8%-аар өсчээд тэдгээрийн нийт хэрэгт эзлэх хувийн 1.5 пунктээр өссөн байна. Мөн энэхүү асуудлыг анхааралд авч шаардлагатай арга хэмжээг даруй авч ажиллахыг ажлын албаныханд үүргэсэн юм а. Хүүхдийн эрхийг хамгаалах баярын энэхүү өдөр нийгмийн үүрэг хариуцлагынхаа хүрээнд Бэрметал компани ажилчдынхаа бяцхан үрсийг болгон үйлдвэрлэлийн багийн харьяа говьл багийн хүүхдүүдийг хүлээн авч бэлэг гардууллаа.
За ингээд энэ үйл ажиллагаагаа 2013 оноос хойш Бэрметал компани говьл багийн аж үйлдвэрлэлийн бүсэд үйл ажиллагааг явуулж эхэлсэн. Тус компани хамт олон нийгмийн үүрэг хариуцлагынхаа хүрээнд гэлбэр уламжлал болгон их үрсийн баярын өнөөдөр говьл багийн зорилт бүлгийн бяцхан үрсийг баярлуулж ирсэн. Энэ жилч энэ уламжлалаа хадгалан 100 гаруй хүүхдийг баярлуулж баярын бэлэг гардууллаа. Мөн энэ үеэр компани танилцуулгыг бяцхан үрстэй зориулан хийж урлын тоглолтын үзүүлбэрийг үзүүлсэн юм а. Эрдэнэтуягийн анууж Эрдэнэтуягийн Бат Эрдэнэ бас говьл багт маань бас ажилгүй иргэд бол маш их олон байдаг. Тэгээ саяхан бас бид нар говьлогийнхаа иргэдийн нийтийн хурал дээр бас бид нар нийтийн хурал хийсэн байгаа. Тэн дээр бас ерөнхийдөө үйлдвэрийн энэ төслийн цаашдын бүтээн байгуулалтанд бол говьл багаасаа ажлын байр болон бусад одоо ажил үйлчилгээг худалдан авах хамтран ажиллах талдаа яасан ба тэр ч утгаараас өнөөдөр нийгмийн ажилтан бас говьлогийн нийгмийн ажилтан ирсэн бас хүүхд охчоотойгоо ингээд төлөөлөл болоод ирсэн байгаа. Энэхүү одоо яг хүүхдүүд баярлуулах үйл ажиллагаа яг хэдэл жилдээ манайх одоо яг энэ уламжлалд 3 дахь жилдээ болж байна. Тэ энэ маань ингээд улам цаашаа өргөжин тэлэх бах одоохон андаа яг цар хүрээ маань багаж биш илүү цаашаа нийгмийн хариуцлага хүрээнд өшөө олон зүйлийг төлөвлөд ажиллах бах. Тэ тэрэнд бол хэрэгцэхгүй байна тэгээд Бэрметал компани маань үүсгэн байгуулагдсан говьлд үйл ажиллагаа явуулж эхэлсэн жилүүдээс эхсүүлээд манай говьл багийн зорилттой бүлгийн одоо хүнд нөхцөлд зорилттой бүлэг гэдэг маань их хүнд нөхцөлд байдаг гэсэн үг шүү дээ. Тийм хүүхдүүдэд ер нь жил болгоны 6 сарын 1-нд юу яд хүүхдийн баярын бэлгийг өгч эхлээд энэ бүр тогтмолцоод хөвшөөд явцсан үйл ажиллагаа юм. За би энэ компанид одоо механик инженерээр ажилладаг. Бадар саад гэж хүн байна. Тэгээд энэ компанид ороод удаагүй байгаа. Тэгээд нийт Монгол улстай ярих одоо хүүхдүүдтэй их хүрсийн баярын мэд компанийнхаа ах эгч болон хамт олон ажилтнуудаа бүгдийг нь одоо зүгээс эрүүлэг сайн сайхан бүхнийг хүсэн өрөөгөөд сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж байна. Бичсэн гал дээр араас залгаатай хорхоо хөрмөн гой хөсөг хойно хоносоо холбоотой хүүхдүүдэд их баярлж байна. Бэрэн групп компани ах эгчнэртэй бидэг өгч бас урамшуулж аваад үнэхээр их талархаж байна. Бэрметал компани одоогоор 100 гаруй ажилчин албан агчтай бөгөөд төсөлт хөтөлбөрийн хүрээнд 500 ба түүнээс дээш ажлын байрыг бий болгох юм. Харин ажлах хүч ажил үйлчилгээг говьл багаас татах сонирхолтой гэдгээч мөн энэ үеэр онцлсан юм а. За компаниас зохион байгуулсан арга хэмжээ бэлэг авсан хүүхдүүд инээдхөөр баяр баяслаар дүүрэн байсан юм а. Оюун гоо сайхны салон өсчин болон гоо сайхан маникюр, зам гоо сайхны бүх төрлийн бүтээгдэхүүн, тураах бүтээгдэхүүний үйлчилгээг үзүүлдэг байгаамаа. Өсчтийн тухайд бол мэрэгжлийн чадварлаг хамт олон бүрдсэн. За энгийн болон гоёлын тайралтаас ихсүүлээд шулуун бурчгар хэмээх баталгаа гарган хийж байна. За мөн бүх төрлийн өнгө багах, өсний сор тавих үйлчилгээг үзүүлнэ. Өс уналтыг зогсоох эмчилгээ болон за мөн урт ус заалгах, зарах үйлчилгээг мөн үзүүлж байгаа юм. Дээрх бүгд одоо өсчтийн үйлчилгээ маань мэрэгжлийн гоо сайхны чанартай бүтээгдэхүүнийг ашиглаж та бүхэнд хүргэлээ. За оюун салооны гоо сайхны бүтээгдэхүүн үйлчилгээг та бүхэндээ өргөжлүүлэн танилцуулъя. Гоо сайхны тухайд гэх юм бол хүчил төрөгчтэй аппарат болон хүчил төрөгчтэй лазер аппарат үйлчилгээг үзүүлж байгаа. За хүчил төрөгчтэй аппарат нь борчин чангалах үйлчилгээ бол эндүүдх массаж, арьсны эдисийг одоо сэргээх зэрэг массажийг хийж байгаа л за мөн одоо батга эдээ дөрвслийг аппаратаар арьсны гүнээс оруулж цэвэрлэх үйлчилгээг үзүүлж байгаа юм. За хүчил төрөгчтэй лазер аппарат нь бол одоо батга болон үрчлээ, сэвх арилгах, за мөн хацрын улаан арилгах, за хөмсгөний шивээс болон бүх төрлийн биеийн шивэсийг арилгах үйлчилгээг үзүүлж байгаа. За гоо сайхны үйлчилгээний тухайд гэх юм бол мөн биеийн илүүдлүүс авах бикини хийх үйлчилгээ, булган, торгон сормоос суулгах, за чигт соолох болон хөмсг, шивэх, засах зэрэг үйлчилгээг үзүүлж байгаа юм а. Оюун салооны тухайд бол олон жилийн турш Эрдэнэ хотод үйл ажиллагаа явуулж байгаа. Сүүлийн үед бол тураах бүтээгдэхүүн бас борлуулж
хэрэглэгчдийн бас итгэлийг зааж өгсөн. Тэгэхээр турах бүтээгдэхүүний тухай гэх юм бол барьцаал улсын хүний биед сүрэг нөлөөгүй. За хүний биеэс бол хоримтлогдсон уухыг шатаах, хүс гадагшлуулах, богино хугацаанд үр дүн үзүүлэх бас барьцаал улсын турах бүтээгдэхүүнийг борлуулж байгаа. Тэгэхээр сүүлийн үед бас Малайз улсын шинэ бүтээгдэхүүнийг оруулж ирсэн байна. Энэхүү бүтээгдэхүүнийг та бүхэндээ танилцуулъя. За энэ бүтээгдэхүүн маань бол Малайз улсын эко бүтээгдэхүүн, Инсом гэдэг нэртэй энэхүү бүтээгдэхүүн байна. За тус бүтээгдэхүүн маань яадаг вэ гэхээр нийт бол 88 төрлийн ногоо болон жимсний найрлагатай хүний биед хор нөлөөгүй Малайз улсын эко бүтээгдэхүүн байгаа юм а. За тус бүтээгдэхүүн маань бол хүний биед хор нөлөөгүй, илгийг өөхөлөхөөс сэргийлнэ, илэгний үйл ажиллагааг сайжруулна, согтууруулах ундаанаас илгийг хамгаална. За мөн 7-оос 10 кг турна. За ганцхан жин хасах гэхгүйгээр жин нэмэхэд хүртэл энэхүү бүтээгдэхүүнийг хэрэглэх боломжтой юм байна. За мөн даралт тогтворжуулна, ходоод эзний үйл ажиллагааг сайжруулна, толгойн өвдөлт арилгах нь батгас, сэвэх, нөсрөл толгой зэргийг арилгах гэд маш олон давуу талыг үзүүлэх энэхүү шинэ эко эрүүлжүүлэн турах бүтээгдэхүүнийг оюун салоноос та бүхэндээ танилцуулж байна. Маникюрын үйлчилгээний тухай гэх юм бол шилэн болон гелэн хүмүүс хийж байгаа. Америкийн гелэн будгаар энгийн болон загварын бүх төрлийн бодол засалтуудыг хийж үйлчилж байна. Чухлын шадаргаар шуурхаа өргөн ураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн мэдээллийн хөтөлбөр энэ хүрээд өндөрлж байна. Маргааш шинэ мэдээлэлтэйгээр дахин уулзтлаа. Баяртай үзэгчтэй.